Сайн мэцгааны хүмүүжигчтэй TVR-ийн өнөөдөр мэдээллийн хөтөлбөр хэлгээд бэлэн болсон байна. Хөтөлбөр хэлхээс өмнө та бүхэнд өнөөдөр үзүүлэх мэдээллийн товч агуулгыг танилцуулъя. Эрх баригч нам эрх барьсан хугацаанд дөрвтэй юм хийж амжаагүй л явна. За гэвч бас нөхөн сонгуул болох гэдэг байдаг. Энд ч эрх баригчдын гуйл цохно гэж Монгол Ардын нам цэрвэж байна. Авилгатай тэмцэх газрын үйл ажиллагаанд хүндлэнгийн үнэлгээ хийж дүгнэлт гаргасан байна. Энэ үнэлгээг Transparency International байгууллагаас хийсэн байна. Татвар төлөгчдийн өдрүүд энэ 7 хоногт болж өнгөрлөө. Манай телевизийн сурвалжлагын баг хангууд дөрөвт ажиллаад ирлээ. Нийтийн биеийн тамирын газар болон хэд хотын зангиултай холбоо хамтран Улаанбаатар марафоныг зохион байгуулалтаа марафоны маршрут батлагдсан байна. Манай хөтөлбөрөөс эдгээр боломжтой мэдээллийг хүлээн авч үзээрэй. Студид ариун зул ажиллах болно. Авилгатай тэмцэх газрын ажлын гүйцэтгэл 77% байгаа ч хүндлэнгийн нөлөөлөл 59% байна гэж Transparency International байгууллагаас мэдээллээ. Иргэний нийгэмдэх авилгын эсрэг олон улсын эвсэл болон Transparency International байгууллага Монгол улсын авилгатай тэмцэх газарт хүндлэнгийн үнэлгээ хийсэн байна. Авилгатай тэмцэх газарт хөндлөнгийн нөлөөлөл байгаагаас олж авилгын эсрэг тууштай үр дүнтэй тэмцэхэд саад болж байна гэсэн дүгнэлтийг Transparency International байгууллагаас хийжээ. Transparency International компани төлөөлөл удирдах зөвлөлийн дарга төрөөд авилгын шүүхээр шийдвэрлэгдсэн байдал нь авилгатай тэмцэх газрын мөрдөн шалгасан прокурор шилжүүлсэн тоотой харьцуулахад дэлхийн жишгээс харьцангуй доогуур хангалтгүй байна. Авилгатай тэмцэх газрын үйл ажиллагааг төрөөс хараат бус болгох хэрэгтэй. Тэр дундаа удирдлага нь бизнесийн бүлэглэлээс хараат бус байх хэрэгтэй гэсэн юм. Transparency International байгууллагаас гаргасан үнэлгээний үндсэн дүгнэлтэнд авилгатай тэмцэх газрын өөрийн ажлын гүйцэтгэл 77% байгаа ч хөндлөнгийн нөлөөлөл 59% байгаа нь авилгатай тууштай үр дүнтэй тэмцэхэд саад болж байна гэснээс гадна олон нийтийн төсөөлөл хэд сөрөг байгаа нь авилгын эсрэг үйл ажиллагаанд тушаа бож популистуудын зэвсэг болжээ. Улс төрчид иргэдийг бодит мэдээлэлээр хангах эрхийг боомлж байна. Олон нийтийн ойлголт хууль хүчний байгууллагуудын эрх хэмжээ, ажлын хамрах хүрээг ялгахгүй нийтэд нь хамруулж дүгнэлт хийх хандлагатай байна. Хууль тогтоомжид авилгатай тэмцэх газрын санхүүжилт болон томилолттой холбоотой өөрчлөлт оруулсан нь олон нийтийн хагарал ойлголтын зөрөөг улам даамжруулсан гэж үзэхээр байна гэсэн дүгнэлтүүд гарчээ. Олон улсын жишгээр бол дангаан авилгатай тэмцэх газрын дарга дэд даргыг хууль тогтоох байгууллагаас томилоод зогсохгүй, газрын дарга нарыг мөн ижил эрх хэмжээтэйгээр томилдог байна. Энэ нь аливаа хэрэг шийдвэрлэхдээ хамтаар бүгд санал нэгтэй шийдвэр гаргах сайн талтайгаас гадна хөндлөнгийн нөлөөллөөр сэргийлэх томоохон баталгаа болж байдаг юм байна. Өчигдөр улсын хурлын чуулганы хурлаар захиргааны ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг баталсан. Энэ хууль хуульчдын дунд маргаан дэгдэж, иргэд хүндэгдсэн эрхээс сэргээж шүүхэд гомдол гарах боломж боллоо. Ардчиллын замаас ухарсан хэрэг гэх мэт байр суурийн зөрүү гарч байгаад хууль санаачлагч тайлбар өгсөн юм а. Энэ хуулийн гол өөрчлөлт нь их хурлаас гаргасан чиглэл өгсөний дагуу улс төрийн шийдвэрийг хэрэгжүүлэх зорилгоор гаргасан засгийн газрын шийдвэрийг захиргааны шүүхэд хянахгүй байхаар зохицуулсан байна. Бусад маргаантай асуудлыг захиргааны шүүхтээр хяндгаараа хянаад явна гэлээ. Их хурлаас гаргасан шийдвэрийг хэрэгжүүлэх чиглэлээр гаргасан засгийн газрын шийдвэрийг захиргааны шүүх хянахгүй гэсэн ийм л томьёолтоор одоо батлагдчихж байгаа шүү дээ. Улсад дээр маргаантай асуудал чинь захиргааны шүүхээр хянагдгаарыг хянагдсан шүү дээ. Наадах чинь зүгээр улс төржүүлж дайраад байгаа юм л асуудал шүү дээ. Үндсэн хуулийг биелүүлэх ёстой биз дээ. Энэ хууль нь засгийн газраас гаргасан хоёр төрлийн шийдвэр буюу батлан хамгаалах аюулгүй байдал болон гадаад бодлогыг хэрэгжүүлэх засгийн газрын шийдвэрийг захиргааны хэргийн шүүх хянахгүй, хоёрдугаар улсын хурлаас гаргасан төрийн өмчийн хувьчлал, ашигт малтмал, байгалийн нөөцийн удирдлага зэрэг асуудлаар төрийн бодлогын үндсийг тодорхойлсонтой холбоотойгоор тэдгээрийг хэрэгжүүлж байгаа шийдвэр үйл ажиллагааг захиргааны хэргийн шүүх хянахгүй гэж үзсэн байна. Үүнээс бусад тохиолдолд засгийн газрын шийдвэрийг захиргааны хэргийн шүүх хянах юм байна. Улсын хурлын хинтийн 42 дугаар тойрогт нөхөн сонгуул явуулахгүй санаатайгаа эрх баригч нам дахин харуулад эхлэх шиг боллоо. Учир нь гантулгын хүсэлтээр түүнийг гишүүний бүрэн эрхээс чөлөөлсөн улсын хурлын тогтоолыг хууль бус гэсэн нэг утга бүхий 4 иргэний гомдол цэцэд ирсэн байна. Хэдийгээр Монгол Ардын намын дарга ерөнхий сайд Хөрс Сүхийн рейтинг ерөнхийлөгчөөс ч давсан хамгийн нэгдүгээр хүн болоод байна гэж судалгааны дун гарсан гэж байгаа ч Монгол Ардын нам энэ дунд итгэхгүй байна. Магадгүй тэд Монгол Ардын намын шугамар арай өөр дун гаргаад байх ч магадлалтай. Өмнө нь ч хинтийн 42 дугаар тойргийн нөхөн сонгуулийг Хөрс Сүхийн жолоочийн ээжийн гомдлоор зэц шийдвэр гаргаж байсан хэмээн ярьж бичиж байлаа. Энэ удаач тэр үйл явдал давтагдж байгаа учраас Монгол Ардын нам нөхөн сонгуулиар улсын хурлд нэг суудлаа алдах магадлалтай гэж имэж байгааг зовлонгүй тааж болно.
Саяхны ерөнхий сайдын хинтийд хийсэн уулзалт аялалч тандалт, сурталчилгаа, амлалт хийсэн сонгуулийн болон холбогдох хуулийг зөрчсөн явдал байсан гэж ардчилсан нам энэ удаагийн ерөнхий сайдын хинтийн сумуудад хийсэн аяллыг үзэж байгаа. Энэ нь ч үнний талтай. Жухам энэ аяллын дараа л Монгол Ардын намын санаа эргэсэн. Эрсдэлтэй сонгуул болох нь гэж үзсэн байх магадлал байна. Тиймээс ч нөхөн сонгуулийн бүх бэлтгэл хангагдсан, гантуулга чөлөөлөгдөөд жил болсон байтал энэ асуудлыг 4-4 иргэн тэр дундаа ерөнхийлөгчийн ойрын тойргоос хүртэл оролцсон гомдол гаргалаа. Зэцэж Монгол Ардын намын захиалгаар шийдвэр гаргадаг гэд Монгол Ардын хувьсгалт намын ерөнхий нарийн бичгийн дарга тулга бас хэлээд авсан. Мөн судлаач ган хуйг гомдол гаргаад яваагч тэрээр сценаар нь бичигдсэн зохиолоор явж байгаа нь ойлгомжтой гэдгийг ч хэлээд байгаа. Улсын их хурлд 64 суудал бол үнэмлэхүй хүч. Гэвч нэг суудлыг алдах бол бас нэг их хүч сулраад байх юм биш. Тэгэхээр асуудал нэг суудал алдахдаа бус хинд алдах вэ гэдг нь хамгийн анхаарал татсан асуудал гэж харагдаж байна. Хинд алдах нь Монгол Ардын намд тодорхой болжээ. Тиймээс ч Монгол Ардын намд туршсан аргаа дахин хэрэглэж эхэллээ. Фермер хүнсний захын Бухлангу худалдан авалт бүрт баримт өгч байна. Жил бүрийн 5 дугаар сарын 2 дахь 7 хоногийн татврын ерөнхий газраас татвар төлөгчдийн өдрүүд болгон тэмдэглэдэг уламжлалтай. Татврын албанаас иргэдэд хуулиа танилцуулах, татврын аж холбогдлыг сурчлах хүрээнд явуулж байгаа энэхүү ажлуудын нэг нь баримтын талаарх зөв ойлголтыг иргэд болон аж ахуйн нэгж бизнес эрхлэгчдэд хандсан хэлбэрээр явуулж байгаа явдал юм а. Энэ хүрээнд худалдан авалт бүрт баримт олгож хэвссэн фермерүүд хүнсний захын талаар манай телевиз сурвалжллаа. Томоохон зах худалдааны төвөд баримт өгөхгүй байна гэсэн гомдол иргэдийн дунд маш их гардаг. Татврын албанд хандсан өргөдөл гомдлын ихэнх нь энэ талаарх гомдол хүсэлт байдаг байна. Тэгвэл мах, ногоо, сүү хүнсний бараагаар бусад захтай ижилж харьцангуй хямд үнэтэй фермерүүд хүнсний зах иргэн бүрт баримтын захим олголтыг өгч хэвшээд байгаа эерэг жишгийг нэгэн тогтоож чадсан байна. Тус захын лангуу түрээслэгчид хэдхэн грамм жимс, ганц килограмм мах авсан ч баримт олгож байгаа нь гайхалтай бас нүдэн сонихон тусч байлаа. Баримт олгохын давуу тал их байгааг түрээслэгчид ч хэлж байна. Нөөтийн юу гаргадаг болохоор айгүй худалдаа авах айгүй дуртай. Нөөт өгч байгаа юу гээл тэгээд авдаг юм аа. Тухайн үед авсан хүн болгон дээрээс баримтын хэвлж өгöd сурчихсан. Улсууд нь ч аваад сурцсан. Тэгээд сүүлийн үед үйлчлүүлэгчээс танаагаас авсан баримтаас ганц хоёр ингээд хожил таарсан маш их баярлалаа гэд айгүй сэтгэл ирдэг болсон. Орлого хүндрэлтэй байхгүй. Манайх ч нөгөө өөрсдөө ногоогоо тарьдаг. Тэгээд тэрүүгээр хөнгөлт эдэлчихдэг байхгүй. Тэгээ хамгийн гол нь нөгөө бидний ингэж нөгөө ногоо авч байгаа газрууд маань бүгд бидэрт бас татврын баримт өгөх юм бол хамгийн гол нь буцаад бидэрт хүндрэл байхгүй шин. Одоо ногоо авдаг газар одоо жишээ нь одоо яг Монголдо тарьдгүй хятад ногоо авдаг газрууд маань гэхэд тийм барс гэхэд бидэрт нөөтийн баримт яг ингэж олгодог бол бид нар тэрүүгээрээ эргүүлээд нөгөө татвараа төлөхөд бас маш чухал нөлөөтэй. Тий хамгийн гол нь татвар өгснөөр энэ баримт өгснөөр нөгөө орлого маш их нэмэгдсэн шин. Тий хүмүүс айгүйх дуртай. Хаан улд дүүргийн татврын хилцээс татвар төлөгчдийн өдрүүдийг тохиолдуулан баримтын цахим олголтоороо дүүрэгтээ нэлээд дээгүүр явж байгаа фермерүүд захын 3 түрээслэгчийг урамшууллаа. Фермер зах маань баримтын цахим олголтоороо бол дүүрэгтээ нэлээд дээгүүр явж байгаа. Бид одоо нөөтийн нэмэгцүүрт ялмжлалын тухай хууль маань 16 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн байгаа. Энээс хойш хаан улд дүүрэг дээр барих зах худалдааны төвүүд дээр банк нөөтийн хуулийн сурталчилгаагаа хийж иргэдээ баримтанд холбуулах ажлыг тогтмол хийж ирсэн байгаа. Түрээслэгчид баримтыг худалдан авагчдад тухай бүрт нь олгож байгаа нь нэг талаасаа татврын байгууллагатай нягт ажилласны үр нөлөө. Нөгөө төгөр үндсэн түрээслэгч буюу фермерүүд хүнсний захын захиргаа лангуу түрээслсэн төлбөрийг баталгаажуулж буцаан олголтыг лангуу тус бүрт өгч зансан нь үлгэр жишээ болж бусдыг оройлон худалдан авагч бүрт баримт олгох нөхцөлийг лангуу бүрээр хангаж чаджээ. Одоо нэг захуудыг баримтжуулах одоо хөтөлбөрт хамрагдсан болоод одоо иргэд түрээслэгч нар маань одоо жоохон нэг ойлголт дутуугаас болоод бусад том захуудтай барьцаж одоо бас жоохон өгөхгүй дурггүй бас тиймэрхүү хүлээж авсан. Гэхдээ бас бид нар бас түрээслэгч нарынхаа одоо түрээсийн баримтыг бол цаг тухайд нас маш идэвхтэй гаргаж өгдөг. Мөн одоо тэднийг ч гэсэн шаардах одоо төхөн болсон. Тийм учраас бид нар хаан улд дүүргийн мэргэжлийн татврын хилц мөн одоо манай захын удирдлагууд одоо хамтарч ээж энэ хүмүүсээ одоо бүгдийг одоо өнөөдрийн байдлаар бүгд одоо баримт төлдөг одоо мундаг түрээслэгч нар болсон байна. Фермерүүд зах нэгдэд 3 жил болоогүй ч ажиллаж эхэлсэн цагаас худалдан авагч түрээслэгчтэй ээлтэй байх бүхий л боломжийг баримтлан ажиллаж байна гэлээ. Энэ жишгээр бусад зах худалдааны төвүүд ажиллаж болохыг түрээслэгчид болон татврын улсын байцаагч нар онцлон дурдж байсан юм.
Сүү хувьцаат компани гол нэрийн бүтээгдэхүүн болох амтлагт тарагнаас хулгана гарч байгаа бичлэгийг иргэн бие гар утсаараа хийж олон нийтийн сүлжээнд тавьсан нь Монголын нийгэмд маш их дуйлан тарьсан юм. За энэ асуудлаар сүү компани мэдээлэл гаргаж мэрэгжлийн байгууллагаар шалгуулна гэж байсан юм а. Харин сүү компанийн гүйцэтгэх захирал Мандхай Live TV-д тодорхойлго өгсөн байна. Захимд таарсан бичлэгийн дараа сүү компаниас мэдээлэл гаргаснаас гадна захим орчинд технологийн техникийн битүүмжлэлтэй шат амжилгаас гадна хяналт шалгалтын талаар тайлбар явсаар байгаа юм а. Харин сүү хувьцаат компани амтлаг тарганы талаар бичлэг хийсэн иргэнийг үйлдвэртээ ирж дамжлагуудын битүүмжлэл найдвартай байдалтай танилцуулахаар урьсан ч ирээгүй гэж байна. Мөн өнөөдөр ч өөрсдийн техник технологийн найдвартай байдлыг мэрэгжлийн байгууллагаар шалгуулж дүгнэлт гаргуулахаар ажиллаж байна. Ямар ч мэрэгжлийн байгууллага аль биесээр ирээд биднээс бүх материалыг үзсэн, видео бичлэгээ өөрсдөө хийсэн, процесстай танилцсан. Техникийн ээлжинд яг үдсийнхаа даруйдаа бол дүгнэлт өгд юм байлээ. Гэхдээ тэр нь болохоор нөгөө цаад материал бүх эцсийн дүгнэлт нь бол хараахан биш. Эхний дүгнэлтээр бол тийм боломж байхгүй гэдгийг бол тодорхойлсон гэж бид нар үзэж байгаа. Гэхдээ олон нийтэд мэдээж эцсийн дүгнэлт гарсны дараа л одоо танилцуулъя. Мэргэжлийн хяналтын газраас 2 улсын байцаагч ирж үйлдвэрийн бүх шат дамжлагтай танилцж бичлэгээр баримтжуулаад явсан. Бид манай бүтээгдэхүүнээс гарсан гээд байгаа хулганыг шинжлүүлэхээр мэргэжлийн байгууллагад хандсан байгаа. Мэргэжлийн хяналтын газраас албан ёсны дүгнэлт гарах хүртэл бид мэдээлэл хийхгүй бай гэсэн бодолтой байгаа. Мэргэжлийн хяналтын газраас эцсийн дүгнэлт гараагүй байгаа ч гэлээ эхний дүгнэлтээр хулган гарах ямар ч боломжгүй гэсэн дүгнэлт гаргасан. Сүү хувьцаат компани бүтээгдэхүүн, амтлаг тараг бүтээгдэхүүний талаар бичлэг хийж захимд оруулсан иргэнийг цагдаагийн байгууллагад шалгуулахаар гомдол гаргасан байна. Компани энэ мэдээллийн улмаас тодорхой хохирол амссан гэж үзэж байгаа юм а. Мэдээ үргэлжлэж байна. Улаанбаатар марафон 2019 олон улсын гүйлтийн 6 дахь удаагийн тэмцээн 5 дугаар сарын 18-нд зохион байгуулагдах тул тэмцээн явагдах замын маршрутыг гаргасан байна. Зохион байгуулагчаар нийтийн биеийн тамирын газраас гадна хэд холын зэн гүйлтийн холбоо ажиллаж байна. Бүх нийтийн биеийн тамир спортыг дэмжих зорилгоор жил бүрийн 5 дугаар сарын 3 дахь 7 хоногийн бяам гарагийг автомашингүй өдөр болгон тэмдэглэдэг. Энэ өдөр Улаанбаатар марафон олон улсын гүйлтийн тэмцээн зохион явуулдаг боломжтой. Нийслэлийн нийтийн биеийн тамир спортын хорооноос автомашингүй өдрийг спортоор хичээллэн гэр бүл хамт олон найз нөхдөөрөө Улаанбаатар марафон олон улсын гүйлтэнд нэгдэхийг уриалж байна. Монголын хит холын марафон гүйлтийн холбоо Улаанбаатар марафон 2019 олон улсын гүйлтэнд оролцох гадаадын оролцогчдыг бүртгэх, баталгаажуулах, хуваараа оролцохоор онлайнаар бүртгүүлсэн гадаад оролцогчдын бүртгэл баталгаажуулалтыг зохицуулах, оролцох хуваар зам маршруттай танилцуулах, гарааны талбайд хүргэх, энгэрийн дугаар, футболк, малгай, ууд, чип зэрэг асуудлыг хариуцах юм байна. Нийслэлийн нийтийн биеийн тамир спортын хороо Монголын хит холын марафон гүйлтийн холбоо хамтран Улаанбаатар марафон олон улсын гүйлтэнд ажиллах шүүгч нарт зориулан сургалтыг зохион байгуулж байна. Улаанбаатар марафон олон улсын гүйлтэнд 150 гаруй зэрэглэлтэй шүүгч ажиллана. Мөн 500 орчим оюутан сайн дураараа ажиллах юм а. Өнөөдрийн мэдээтэй хамтдаа баярлалаа. Үндэсний уламжлалыг тэгш нүүдлийн соёл иргэншлийн их хөв бол Монгол адуу. Гэвч сүүлийн жилүүдэд малчид морин унахаа болсноос гадна морин уралдаанч эрхий задуугаар дүүрсэн гэсэн гомдол хаа сайгүй байдаг. Энэ асуудлыг шийдэхийн тулд үндэсний морин уралдаан баяжтын холбоо байгуулагдсан юм. Тонгод хөтөлбөрөөс энэ тухай мэдээллийг хүлээн авч үзээрэй. Хөх тойрог. Энэ бол хүний тухай Монгол хүний тухай нэвтрүүлэг. Энэ нэвтрүүлгийн зохиогч нь энэ нэвтрүүлгийн баатар нь эрхэм хүндэт та. Бидний нэвтрүүлгээр хүний тухай өгүүлэхдээ энэ дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь заяатай холбож өгөх бол. Хүний амьдралын сонирхолтой үйл явдал. Амьдралын адармаатай агшин. Түүхэн их сурвалжийн амьд гэрч хүний л тухай өгүүлэх хөх тойрог нэвтрүүлэг.
Өнөөдөр мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч амар сайхан тэргүүтээ хотын удирдлагууд өчигдөр барилга хот байгуулалтын сайд баялагантай ажил хэргийн зохион байгуулалтын уулзалт хийсэн байгаа юм. Уулзалтын үеэр төв цэвэрлэх байгууламжийн үнэр харьцангуй багасах тухай сайд танилцуулсан байх юм. Гэтэл үнэндээ энэ 100 бараг үнэр байхгүй болох тухай энэ оны 1-р сард ярьж байсан байдаг. Хотын даргатай уулзалт хийх үеэр барилга хот байгуулалтын сайд Байдалхан бид шин цэвэрлэх байгууламж барихаар гэрээгээ байгуулж компаниа сонгосон. Энэ бол урт хугацааны асуудал. Ойрын хугацаанд цэвэрлэх байгууламжийн үнэрийг дарах ажил хийгдэж байгаа. Технологийн горим алдагдсан гэд байгаа усгүйжүүлэх төхөөрөмжийн тендерийг бид зарласан, суйрлуулж байна. Ирэх 6 дугаар сард ашиглалтанд оруулна. Ингэснээр цэвэрлэх байгууламжаас үнэртдэг лагийн үнэр харьцангуй багасна гэлээ. Энд цэвэрлэх байгууламжийн үнэр харьцангуй багасна гэдгийг дахин тодотгоё. Гэтэл энэ оны 1-р сард төв цэвэрлэх байгууламж бохирыг үнэргүй болгох, олон жил хоримтлагдсан лагаас салах 2 даалгаврыг тун амжилттай хэрэгжүүлж байна. Энэ ажилд Эко Тайхи болон Японы Эко Energy Systems компанийг сонгон шалгаруулан ажиллаж байгаа юм. Одоогийн байдлаар төлөвлөсөн ажлынхаа 47%-ийг амжилттай гүйцэтгэхэд байна гэсэн яриаг сайдтан өөрөө сонсож шалгаж байсан байдаг. Улаанбаатар хотын цэвэрлэх байгууламжийн үнэрийг арилгах цэвэрлэх байгууламжийг барихаас бол надад хариуцуулсан юм аа. За энэ хүрээнд бид энэ 2018 онд бол нэлээд ажил хийсэн. Хөрөнгөний бол улсын төсөвт оруулсан. Бохирын үнэр дарах тендерт шалгарсан Эко Тайхи болон Японы Эко Energy Systems хамтран ажиллаж бабон бактерийн тусламжтайгаар лагийг үнэргүйжүүлэх ажлыг хийж байгааг тухайн үед танилцуулж байсан билээ. Муухай үнэрийг өөх тосны хүчил үүсгэж байгааг тогтоож шаардлагатай бактерийг гаргаж авсан тул бактери, үртэс, бохир 3 нийлэх агшинд үнэр дарагддаг технологи хэрэглэж байгаа гэж байлаа. Эхлээд бабон бактерийн талаар тайлбарлая. Бабон гэдэг нь манай компани өгсөн нэр. Америкийн гаралтай хий болон ханаагүй өөх тосны хүчлийг дарангуйлах чадвартай бичил бит гэдэг нь энэ бактерийн гол онцлог юм. Малын болон хүний ялгаснаас гардаг үнэрийн үндэс нь Америкийн хий боловч энэхүү Америкийн хий асуудлыг шийдснээр үнэрийг дарах боломжгүй юм байна гэдгийг би доож тогтоосон. Харин энэ жинхэнэ учир шалтгаан нь өөх тосны хүчилд байгааг олж мэдсэн. Бид тэрхүү өөх тосны хүчлийг задлах бактерийг олж нээн түүнийг хөгжүүлэхэд 10 гаруй жил зарцуулж өнөөдөртөө золгосон. Түүний үйлчлэлийн талаар ярихад юуны өмнө үнэрийг дарангуйлна. Зөвхөн үнэр дарангуйлаа зогсохгүй өтгөн лагийн найрлаганд байх хүнд металлыг докторжуулдаг онцлогтой. Энэ талаар бид Японд олон янз янзын туршилт хийж баталгаажуулсны эцэст бүтээгдэхүүн болгон Япон даяар худалдаалж байна. Мэргэжилтнүүдийн судалгаагаар бохирын үнэр 14 км-ийн уртад дарахж байгаа юм. Үүний учир нь 1964 онд төв цэвэрлэх байгууламжийг анх байгуулахдаа лаг боловсруулах үйлдвэрлэлийг тооцоогүйгээс бохир тунгаагдан хатах үедээ удаан хугацааны турш үнэр гаргасаар хатаж дуустдаг байна. Бүтэн талбайг дүүргэсэн лаг 3-4 сарын хугацаанд хатна. Хатсан лагийг ховхлон дараа нь овоолго хийн. Цэвэрлэх байгууламжийн 15 орчим га талбайг лаг хатаах 44 ширхэг лагийн карт буюу талбайгаар дүүргэжээ. Жилд дунджаар 6 ширхэг лагийн карт дүүргэгдэж тэдгээр тийгдсэн лаг хатаж дуусах хүртлээр байнгын өмхийн үнэр гаргадаг байна. Гэвч манай телевизийн сурвалжлах багт өгсөн мэдээлэлээр өдөртөө гарч байгаа бохирыг шууд үнэрийг нь дарж байна гэж байсан билээ. Гэтэл өнөөдөр зөвхөн үнэр тодорхой хуваар буурах тухай сайд хотын даргад танилцууллаа. 4-р сарын 27-нд 797 төлөөлөгчид оролцсон малчид уяачдын хурлаас үндэсний морин уралдаан уяачтай холбоо байгуулсан тухай энэ холбооноос өнөөдөр мэдээлэл хэлээ. Холбооноос 2 зэрэл дэвшүүлэн ажиллаж байгаа юм байна. Тод манлаа уяачид, газрын уяачид, малчид оролцсон үндэсний морин спорт уяачдын холбооны анх дугаар хурлаас холбооны ерөнхийлөгч сонгосноос гадна уяачдын зөвлөлийг 46 уяачдаар бүрдүүлжээ. Үндэсний уяачдын холбоо нь уралдах мордыг ялгах, шалгах, удам угсааг тодорхойлох ажлыг эрчимжүүлж, паспортжуулахаас гадна цахимаар уралдааны мордыг ил тод болгох ажлыг хийх юм байна. Мөн унаач хүүхдийн аюулгүй байдлыг сайжруулахын тулд хариуцлага нэмэгдүүлэх механизмыг байнгын ажиллагаатай болгоно гэж байгаа юм. Тэгээд холбоо 2 зорилтын дор нэгджээ. Эхнийх нь Монгол адууг монголоор ойлгож хамгаалах юм а. Энэ ч одоо морин спорт уяачдын холбоо гэж байхад бас хажуугаар нэг холбоо гараад ирлээ. Энэ Монгол улсад одоо тацгүй хуваагддаггүй юм байна уу гэж ингэж ойлгож магадгүй юм л та. Тэгэхээр Монголын морин спорт уяачдын холбооноос манай үндэсний морин уралдаан уяачдын холбоо бол үйл ажиллагааны хувьд бол арай өөр ийм чиглэлээр байгуулж байгаа гэж бид ойлгож байна.
үндсэн одоо хоёр зорилт бол бидний өмнө манай холбооны өмнө тавигдж байна. Нэгдүгээрт бол Монгол одуугаан генийг бохирдуулахгүйгээр авч явъя. Энэ бол Монгол улсаас өнгөрсөн жил гарсан хууль өвтэй шууд холбогдож ийгж буй зүйл. Сүүлийн жилүүд бол манай оронд гадаадаас цэвэр эрлий зүйлдрийн олон тооны адуунууд орж ирж Монгол адууны гений самбал их хэмжээгээр бохирдж байна. Энэ эрлийжүүлгийн ажил бол шинжлэх ухааны үндэстэй биш. Ер нь хэн нэгэн хүний сайн дурын үндсэн дээр ингэж хийж байгаа юм аа. Эндээс бол манай адуу Монгол адууны гений бол сүүлийн хэдэн жилийн бохирдж байна. Монголчуудын мэддэггүй шин өвчин эмгүүд бол гарч адуу бол энэ нэрвдэж харагдах тоо толгой нь бол жилээс жилдүүл өсөж байна. Дараагийн нэг томоохон зорилт нь засгийн газрын шийдвэрээр зохион байгуулагдаж байгаа морин уралдаанд Монгол мордоор уралдах засгийн газар болон хууль тогтоомжийг хэрэгжүүлэхэд туслан ажиллах юм. За гэхдээ Монгол наадамд зөвхөн Монгол адууг уралдуулах чиглэлд төлхөө ажиллана гэлээ. Төрийн хэрэгт уяачид оролцож байгаагийн нэг илрэл бол морин уралдаанд оролцох явдал байдаг байна. Тиймээс төр амгалан байгаа гэлтгэх наадамдаа зөвхөн Монгол мороор уралдахаас бус Эрлиз Монгол холилдсон өндөр нам морины хуралдаан хийхээ зогсоох юм а. 2 хоногийн дараа гадуур хаврын бүсгүй уралдаан засгийн газрын шийдвэр болдог уралдаан болох гэж байна. Тэгэхээр төрийн бас байгууллагын дүрмээр одоо адуу Эрлиз Монголоор нь ялгах уу гэдэг асуултыг Монголын морин спорт уяачдын холбоо өнгөрсөн жилүүдэд 21 аймгаар яваад судалгаа хийгээд Монголын нийт уяачдын 83% нь одоо Монгол морь уралдах ёстой, төрийн баяр наадам Монголоор уралдах ёстой гэсэн саналтай байдаг. Гэвч одоо Монголын морин спорт уяачдын холбоо хурал хийнгүүтээ Эрлиз Монгол гэж ялгахдаа өндөр намаар нь ялгана гэдэг. Тэгэхээр өндөр одоо бүхэн барилдаа намхан бүхэн барилдаа гэдэгтэй адилхан Монгол Эрлиз Монголоор биш өндөр морины уралдаан намхан морины уралдаан гэж болох нэ. Энэ бол одоо жирийн сайхан Монгол морь төрийнхээ баяр наадамд уралдах боломжгүй болчлоо. Ерөөсөө Эрлиз адууг өнөөдөр уралдаж байгаагаараа Монголын одоо талын малчт май төрийнхээ хэрэгт оролцдог ганц зүйл бол морин уралдаж оролцдог шүү дээ. Монгол төр одоо амглан байгаа мэлхэр төрийнх баяр наадам явдаг. Бүх барилд нь морь уралдан нуусам харуулна гэдэг бол төрийн хэрэг юм а гэж 1970 онд миний аав хэлжсэн. Тэрүүгээр бас байна. Ямар нэг ард түмэд тараасан. Талын малчин хүн бол төрийнхээ баяр наадамд оролцох нь одоо үе дубаараа дамжуулсан Монгол адуугаараа л оролцох боломжтой. Тэгтэл одоо Эрлиз адуу оролцох энэ боломжийг хаачлаа. Харин Эрлиз мордоор бүрдсэн морин тойруулгын уралдааныг жилийн улирлыг харгалзахгүй явуулж явах ажлыг нь хийхээр шинэ холбоо зорж байгаа юм а. Гол нь мордын сайхан уралдааныг Эрлиз Монгол мордын уралдааны хэрүүлээс ангид байлгаж төрийн шийдвэрийг зүйтэй хэрэгжүүлэхэд дэмжих туслах зорилготой гэж холбооны удирдлагууд тайлбарлаж байна. Хүүхэд тоглодоггүй хуучин эвдэрхий хаях гэж байгаа тоглоомод бий юу? Тийм бол тэдгээр тоглоомуудаа оюуны төв тоглоомын дэлгүүрт авчиж өгөөд бүтээлч сэтгэлгээ, сэтгэн бодох чадрыг хөгжүүлэх тоглоомуудыг 20% хямдруулан авч болох юм байна. Хүүхдийн тоглоомыг дахин ашиглах аян өргөн хүрээг хамарч чадвал байгальд хаягддаг хуванцрын хэмжээг багагүй хэмжээгээр бууруулах ач холбогдолтой юм. Оюуны төв тоглоомын дэлгүүрийн хамт олон хүмүүсээс ирсэн тоглоомыг зас цэлбэн хэрэгцээтэй газарт нь хандуулахаас гадна засал авахгүй тоглоомуудыг барилгын материалын үйлдвэрийн түүхийд болгон өгөх юм а. Оюуны төв дэлгүүр пэйж хуудсанд энэ тухай мэдээгээ оруулсан даруйд 3000 гаруй хүн мэдээллийг шеэрхийн түгээж хүүхдийнхээ тоглоомыг хаяхад хайран байсан юм. Их тоглоом би аваачиж өгнө хэмээн бичсэн байна. Эцэг эхчүүд эхнээсээ хэрэггүй тоглоомоо өгч сэтгэн бодох чадвар хөгжүүлэх тоглоомуудыг хямдралтай үнээр аваад эхэлжээ. Хуучин тоглоомыг дахин ашиглах хуримшуулалт аян энэ сарыг дуустал үргэлжлэнэ. Аяны хүрээнд албан байгууллагуудтай хамтарч ажиллах саналтай байгаагаа оюуны төвийн удирдлагууд хэлж байна. Албан байгууллагууд ажилтнуудынхаа хүүхдийн ашигладаггүй тоглоомуудыг цуглуулan оюуны төвдөгч хүүхдийн баярын бэлгэнд бүтээлч сэтгэлгээ хөгжүүлэх тоглоомуудыг хямдралтай авах боломжтой юм байна. Хөтөлбөртэй хамтаа баярлалаа. Дараагийн хэсгээс Тулаанд зөвхөн шонхрууд киноны Смуглянка дуу Монгол Энгүн Батын дууснаар хүлээн аваарай.
хөх тойрог. Энэ бол хүний тухай, Монгол хүний тухай нэвтрүүлэг. Энэ нэвтрүүлгийн зохиогч нь, энэ нэвтрүүлгийн баатар нь эрхэм хүндэт та. Бидний нэвтрүүлгээр хүний тухай өгүүлэхдээ энэ дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь заяатай холбож өгөх бол. Хүний амьдралын сонирхолтой үйл явдал, амьдралын адармаатай агшин, түүхэн их сурвалжийн амьд гэрч хүний л тухай өгүүлэх хөх тойрог нэвтрүүлэг. Австралийн нөөцийн банк алдаатай хэвлэгдсэн $50 46 сая ширхэг дэвсгэртийг гүйлгэнд гаргасан байснаа хүлээн зөвшөөрсөн байна. Тус улсын парламентын анхны эмэгтэй гишүүн Эдит Кауни хүрхтээ мөнгөн дэвсгэрт дээрх өвгөний үсгийн алдааг радиод өчигдөр Инстаграмаараа цацаж мэдээлсэн байна. $50 мөнгөн дэвсгэртийн нүүрэн талын бичвэр хэсэгт Эдит Кауни хэлсэн үгэн дунд байгаа үсгийн алдааг Triple M радиогийн нэгэн гэрхаа сонсогч олж мэдсэн нь сошиалаар засагджээ. Гэхдээ энэхүү алдаа нь энгийн нүдээр харах боломжгүй, томруулдаг шилээр харах боломжтой юм байна. Алдааг өнгөрсөн 12 дугаар сард мэдсэн мөнгөн дэвсгэртийн дахин хэвлэлтийг 6 дугаар сараас эхлэхдээ алдааг засан хэвлэнэ гэж Австралийн нөөцийн банкны төлөөлөгч мэдэгджээ. $50 дэвсгэрт нь Австральд хамгийн өргөн хэрэглэгддэг дэвсгэрт юм байна. Дэвсгэрт нь өнгөрсөн 10 дугаар сард эргэлтэд орсон 400 сая орчим долларын 50-ийн дэвсгэртийг шинээр хэвлсэний 46 сая нь эргэлтэд ороод байгаа талаар Австралийн нөөцийн банкнаас мэдээлжээ. Тус улсын $50 дэвсгэртийн эргэлт нь нийтдээ 2.3 тэрбум орчим долларт хүрдэг гэнэ. Тус банк 5 болон $10 дэвсгэртийг шинжилэн хэвлсэн 20-ийн дэвсгэртийг энэ оны эцсээр шинжилэн хэвлэхээр төлөвлөжээ. Гэхдээ алдаатай хэвлсэн 46 сая ширхэг 50-ийн дэвсгэрт нь хүчин төгөлдөр учраас буцааж солихгүй юм байна. Таиландын PP арал дээрх Майя хэмээх алдартай эргийг 2021 он хүртэл хахаруулсан байна. The Beach киноны зураг авалтыг хийсэн жуулчдын ихээр очдог энэхүү далайн эргийн экологийг эргүүлэн сэргийлэхийн тулд энэхүү арга хэмжээг авч байгаа гэлээ. Майя Бэй эрэгт очдог жуулчдын тоо жилээс жилд нэмэгдсэний улмаас байгаль орчныг ихээр сүйтгэх болсон тул өнгөрсөн жил түр хугацаагаар хаасан байна. Өдөр бүхэн 5,000 орчим жуулчинд дарагдж байсны уршгаар шүрэн эргүүд нь устж үгүй болох аюулд орсон байна. Тиймээс Тайландын эрх баригчид эргийн амралт зугаалгын үйл ажиллагааг 2 жил зогсоох шийдвэрийг гаргажээ. Үзэсгэлэнт байгальтай энэхүү арал дээр Леонардо Ди Каприогийн тоглосон The Beach киноны зураг авалтыг 2000 онд хийсэн бол өнөөдөр арлын экологи ихээр бохирдож энэ нь далайн амьтан ургамалд нөлөөлөх болсон байна. Мөн аялал жуулчлалыг тойрсон бизнес, хог хаягдал, олон тооны завны хөдөлгөөн, орчны бохирдол зэрэг олон сөрөг үр дагаврыг авчирч байсан байна. Өнгөрсөн жил арлыг 6 сарын турш хааснаас хойш магчин загас дахин үзэгдэх болжээ. Арлыг нээхдээ жуулчдын тоонд хязгаар тогтоож, завь зогсоохыг хориглох зэрэг байгалыг хамгаалах бусад арга хэмжээг авна гэж тус улсын үндэсний дархан цацад газраас France Press агентлагт мэдээлсэн байна. Харин арлаас ашиг олдог орон нутгийн аялал жуулчлалын компаниуд тус улсын аялал жуулчлалын холбоо Майя эрэгт үйл ажиллагаа явуулахыг хориглосон шийдвэртэй санал нийлэхгүй байгааг нь. Авьяаслыг бяцхан Энгүн Батхүү Ауга их орны дайны ялалтын баярын тоглолтод оролцож гоцолж дуулсан юм. За түүний хамтлагтай хамтран дуулж байгаа бичлэгийг Энгүн Батын ээж бичээд авсан байна. Москва хотын аврагч Христийн сүмийн өмнөх талбайд болсон тоглолтод 7 настай дуучин хүү Энгүн Бат соёл урлагийн их сургуулийн лицей сургуулийн Бадмараг хамтлагтай Ахмад дайчдад зориулан Смугленкад уг дуулсан юм а. Бадмараг найрал дууны хамтлаг энэ оны 3 дугаар сард халахын голын 80 жилийн ялалтын ойд зориулан зохион байгуулсан Болор од найрал дууны тэмцээнд төрүүж баярын хүндэтгэлийн тоглолтод дуулах байгаль нуур явах ихээр шагнуулсан билээ.
Өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаартай хамт ирсэн эрхэм үзэгчдээ баярлалаа. Та бүхэн амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Одоо үргэлжлүүлэн цаг агарын мэдээлэлд анхаарлаа хандуулна.